Өнөөдрийн байдлаар Сибирийн дөрвөн бүсэд нийт 1.6 цага. Якуудад 1 цагаруугаа ой шатж байна. За ой хэрийн төмөр өдрө ирэх бур хүрээгээ тэлж Оросын албаны ус бэлэн байдал шилджсэн. За харин манай усад энэ төмрийн утаа 30-ны өдрөөс эхлэн орж ирсэн. За өнөөдрийн байдлаар 3 аймаг болон Улаанбаатар хотод төмрийн утаа орж ирээд байна. За энэ орж ирж байгаа утаа мань бол уржигдраас буюу 7-р сарын 30-аас хойлоод аа Сибирт гарсан ойрын төмөр уяа бол Улаанбаатар хойшо хөвсгөл болгон Төв аймгийн газрын нутгаар Улаанбаатарт орж ичихэд хатаа. Тэрнээс яг улсын хэмжээнд бол Монгол улсын газрын нутгаар өнөөдөр ойрын төмөр юм бол албаосны бүртгэл байхгүй төмөр гарсан зүйл бол байхгүй наа. Онголсаар нийт 5 удаа хилд авч түүмөр орж ирсэн. Тухайлбал Хинтэ аймагт 1 удаа, Дорнод аймаг 4 удаагийн тохиолдол бүртгэгдэн. Онцгой дээлийн газараа шуурхарах хэмжээвч түүмөрийг унтраасан. За харин Оросын албаны усд гарч ирж байгаа түүмөр манаа усд орж ирхээс сэргилэн. Онцгойл ерхий газараас тухай бүрт нь мэдээлсэлдсэн ажиллаж байна. Мэдээлэл нь бид нар яг гогтмол NASA болон Оросын албаны сайтуудаас ажиглаж байгаа. А яг одоохондо бол хил дагу юм уу аюул уулзруулсан яг хилэр хил хэлийн бүсд тулцсан бол түүмөр байхгүй. Энэ нь бол бид нар өдрөд тутандаа ажиглаад хэлцээл холбоо мэдэн мэдээлэл солицоод ингэж ажилла байж байгаа. За нийт нутгийн 1 гаруй хувьд нь бороо орсоо учир түүмөр гарч ирсэл одоогийн байдлаар баг байгаа. За гэхдээ 8 дугаар сард халах төлөвтэй байна. За ийм дэрэгдлийг ойхорийн түүмөр гарахаас урьдчилан сэргийлж амар зугаалах үедээ анхаарал болгоомжтой байхыг сэрэмжлүүллээ.